Өчигдөр төсвийн байнгоор орой хуралдаж нэгтгэж саналаа оруулж ирсэн байна. Энийг одоо бид нар орой үтсэн. За яг энэнгөөрөө бол энэ төсвийг батлах боломжгүй байгаа. За бид нар юу гэж үзэж байгааг бол энэ бол авилгацсан төсөв байна. Хээл хахуулын төсөв байна. Тийм учраас энэ төсвийг батлах боломжгүй юм аа. Тийм учраас өнөө өглөө бидний зүгээс бүлгийн даргад шаардлага хөрвүүлж бүлгийн ээлжид хуралдааныг яаралтай хуралдуул гэж шаардлага хөрвүүлсэн. Ингээд чуулга эхлэхэд улсыг хурлдах Монгол Ардын намын бүлгийн дарга завсарлага аваад 11 цагаас хуралдаад одоо хүртэл дуусаагүй байна. Бүлэг 68 гишүүнээс 70 гаруй хувийн эрсдэлтэй хуралдаж байна. 50 гаруй гишүүд үгээ хэлэхээр байна. За үнэхээр энэ төсөв бол 9 сарын 15-нд өргөн баригдсан. Анх орж ирэхдээ зөвхөн тэтгэврийг ахмадуудын тэтгэврийг 6% нэмэгдүүлэхээр за эмч нарын цалинг 0, багш нарын цалинг 0, төрийн албаагчдын цалинг нэмэхгүйгээр ингэж оруулж ирсэн төсөв. За 9 сарын 15-наас хойш одоо ахмадууд төрийн ордны гадаа яаж агслаа, эмч нар яаж цуглалаа, багш нар яаж цуглалаа, энийг бүгд мэдж байгаа. За энэ үед манай сайд нар юу гэж хэлж ирсэн бэ гэхээр төсөв нэмэх ямар ч болцоо байхгүй. Энэ ярьж байгаа хэлж байгаагаар нэмэх болцоогүй гэж ингэж ярьж ирсэн. Харамсалтай нь гэтэл төсөв байна. Өнгөрсөн 7 хоногт багш нарын 13 хоногийн ажил хэлтийн үр дүнд ямар ч гэсэн төсвийн ерөнхийлөн захирагч нар, яамдын сайд нар, аймаг нийслэл сум дүүргийн төсвийн ерөнхийлөн загс нарын төсвийн урсгал зардлыг дунджаар 10 гаруй хувиар хасч иж одоо багш нарын цалинг 1 сарын 1-ээс 50 хувиар 11 сарын 1-ээс 26 хувиар нийтдээ 76 хувиар ахмадуудын тэтгэврийг 6% гэж яснаа 2.6-г нэмээд нийтдээ эрхчил 8.6 хувиар эмч нарын цалин 15%-аар нэмэх ийм шийдвэрийг гаргасан. Засгийн газар оруулж ирсэн. Энэ хувилбарыг улсыг хурлдах Монгол Ардын намын бүлгийн гишүүд дэмжсэн. За болж байна бас. Тодорхой урсгал зардлаа танаад 1.1 их найт төгрөгийн их усүрийг бий болгоод ингэж байгаа юм байна. Одоо бас яамаадаа гэдэг. Ингээд багш нар ч гэсэн энийг хүлээн зөвшөөрөөд ажил хаялтаа зогсоогоод өчигдрөөс хичээл сургалтын үйл ажиллагаа хийснийг бүгд мэдэж байгаа. За гэтэл өчигдөр төсвийн байнгын хороо хуралдаж үндсэндээ нийт төсөв төртгөн 1.1 их найт төгрөгийн төсөв төртөгтэй 2026 онд санхүүжих нь 336 тэрбум төгрөг. Нийтдээ 111 төсөл хөтөлбөр. Энэ дотроо шинэ болоод шилжих хөрөнгө оруулалтууд байсан. Ийм хөрөнгө оруулалтуудыг шинээр өргөн баригдсан төсөлд тусаагүй байсан ийм хөрөнгө оруулалтуудыг оруулж ирсэн. За энэ дээр бид нар юу болоод хаанаас юу мөнгө гараад ирвэ? Нөгөө их усүр байхгүй гэжсэн дарга нар маань хаанаас ямар мөнгө гаргаад ирвэ гэдэг ийм асуудал өчигдөр оройноос эхэлж үүссэн. Бид бүхэн бүлгийн групп дотроо бас энэ асуудлуудыг сайд дарга нарт тавьсан. Ямар ч сайд дарга нар энэ дээр хэн ч хариулт өгөөгүй. Тийм учраас өнөөдөр бүлгийн завсарлага авах шаардлага байна. Энэ асуудлыг дотроо ярих хэрэгцээтэй байна гэж ингэж үндсэн дээр өнөөдөр бүлгийн хуралдааныг хуралдуулж байна. За учир нь өнөө өглөө олцоо. 20 хоногийн өмнө засгийн газрыг огцруулах асуудал яригдсан. Ирэх хөрж байгаа Монгол Ардын нам тэн 2 хуваагдаад нэг нь огцруулна нэг нь огцохгүйгээд юу болсныг та бүхэн бүгд мэдж байгаа. Гэтэл сөрөг хүчин ардсан нам сөрөг хүчнийхээ үүргийг хийхгүй эрх баригч нарын өвөр төрөнд орж засгийн газрыг улаан цээжээрээ хамгаалаад байсны учир олдож байгаа. Энэ 111 төсөл хөтөлбөр 363 тэрбумын эрх жилийн дараа жилд нь үргэлжлээ суух 1.1 их найдын төсөв төртөгтэй энэ ажлуудыг дийлэнх олонхын ардсан нам хүн намын гишүүдийн тойргийн хөрөнгө оруулалтын ажлууд болж орж ирж байна.
Энийг манай намын дийлэх олох бүлгийн гишүүд мэдээгүй. Ингэхээр би юу гэж дүгнж үзэж байгаа вэ гэхээр засаг огцруулна гэж яхад огцруулахгүй хамгаалаад байсан Арслан намын нөхдүүд би бүгдийг гэж хэлээгүй. Шударгаар боддоор асуудал ханддаг гишүүд би. Гэхдээ дийлэх олох гишүүд ард түмэн хүчтэй сүрэг хүчин ажиллаа хийгээд сонгосон байхад эрх баригчдын муу муухай булхайг шүүмжил гэж сонгосон байхад харин ч эсрэгээр нь эрх баригч нартай өөр төрөнд орж төсвөр наймаалцаж парламентын засаглалыг унгаж ингэж конопоро наймаалцаж засгийг хадгалж хамгаалж үлдсэн шалтгаан нь ерөөсөө энэ засгийн газар 1.1 их найт төгрөгийн үнэтэй засгийн газар байжээ. Энэнгээр барьцаалагдаж өнөөдөр энэ засгийн газар үлдсэн байна. Ингэж тайлбар хийхээс өөр ямар ч тайлбар алга. Би сая энэ байр суурь бүлгийн хурал дээр тодорхой хэлсэн. Ард түмнээс нууж, ард түмнээс хадгалж, хамгаалж тэлтгэр мөнгө байхгүй гэжсэн нөхдүүд сандал суудлын төлөө наймаалцсан мөнгөө өнөөдөр гаргаж ирж байна. Тийм учраас бид нар өнөөдөр энэ хулгай лөврийн, заллингийн хээл хахуулын шинжтэй байж болох мэдэх энэ 2026 оны төсвийг яавч энэ байдлаар нь баталж авч болохгүй. Тийм учраас өнөөдөр бүлэг дээр одоо юу яригдж байгааг гэвэл нэг бол засгийн газар энэ төсвөө эргүүлж тат. Энэ шинээр оруулж ирж байгаа 111 төсөл хөтөлбөрөө бол. Гэхдээ бүр шинжлэх ухааны байгууллагуудын эх жилийн хөрөнгө оруулалтыг 50% хасчаад Арслан намын гишүүдийн тойргийн хэрэгтэй хэрэггүй баахан зам талбай, гүүр байгууламж, инкубатор бизнес төв, Ховд аймаг, Говьолтой аймаг та бүхэн энэний задаргааг дараа нь олж аваарай төсвийн байнгоороос. Энэний цаана хэн хэний гишүүдийн тойрог хэн конопо наймаалцаж засгийг хадгалж авч үлдсэн бэ гэдэг нь тодорхой болно. Тийм учраас бид нар хэдийгээр эрх баригч намын бүлгийн гишүүч гэсэн ийм хулгайтай, ийм ус хулгай лөөвөр, ийм муу мухайг халахсан ийм асуудалтай хизээж тэмцэж эвлэрч чадахгүй. Ерөнхий сайд хэдхэн хоногийн өмнө хулгай лөөвөртэй эвлэрэхгүй бид ингэж хэлж байсан. Энэ бол төсвийн хулгай. Төсвийн хулгай хийж байгаа шүү. Хариуцлагатайгаар би хэлье. Би яг бүлгийн хурал дээр хэлсэн үгээ хэлж байна. Тийм учраас энэ төсвийг энэ чиглэлээр нь баталж болохгүй. Сангийн яам төсөө татаж авна уу? Энэ төсвүүдээ бид бүхний зүгээс юу гэж тавьж байгааг гэвэл энэ 363 тэрбум төгрөгөө ахмадуудын тэтгэврийг 8.6%-аар нэмэгдүүлнэ гэж тооцсон бол одоо 15-аас 20%-аар нэмэгдүүлэх болцоо байна. Эмчнэрийн цалин 15%-аар нэмэгдүүлнэ гэж байгаа бол 25%-аар нэмэгдүүл. Энэ хөрөнгө оруулалтаа тэгж анхнаасаа эн чинь 9 сарын 15-нд өргөн баригдсан төсвийн төсөлд орж ирээгүй байсан. Сүүлийн 2-оос 3 хоногийн дотор төсвийн ажлын хэсэг дээр хулгайгаар лөөврээр орж ирсэн ийм төсөв хөрөнгө оруулалтууд болж ирсэн. Энэ нэгэнт ил болсон. Өчигдрөөрөө төсвийн байнгын орооны хурал дээр эдгээр санд хураагаад хүчээр батлуулсан, дэмжүүлсэн байгаа. Одоо төсвийн 3 дугаар хэлцүүлэг маш чухал хэлцүүлэг явах гэж байна. Яагаад тэгэхээр одоо бол гишүүдийн нэр гарахгүй ажлын хэсэг дэмжсэн гэдэг байдлаар ажлын хэсгийн цаана хэн гишүүд анх санал гаргасан бэ гэдэг нь тодорхой болно. Өнөөдрийн хүртэл Монгол Ардын намын бүлгийн эрхэд халдаж дэд даргыг сонгуулахгүй пүрэвдэрж дарга өнгөрсөн 7 хоногоос өнөөдрийн хүртэл явж байгаа учир шалтгаан ч энэтэй холбоотой. Энэ суудал дээр сууж байгаа үедээ энэ төсвийн 3 дугаар хэлцүүлгийг хийж батлаад дараа нь буух гэж байна. Ийм бүхэл бүтэн хулгайн систем өнөөдрийн хүртэл явж ирсэн байна. Тийм учраас би Арслан намын шударга гишүүдээ, бодитоор асуудал ханддаг гишүүдээ, та бүхэн сүрэг хүчнийхээ үрийг энэ дээр үнэхээр одоо нэг ард түмнийхээ өмнө өргөсөн тангартай үнэнч байгаа бол энэ тал дээр баттай зогсож энэ төсвийг энэ чигээр нь баталж болохгүй гэдгийг би бүр хариуцлагатайгаар хэлье.
хугацаа нь бол тулчлаа шүү. Бараг ажлын 5 Одоо 7 хоногийн дотор. Тэгэд энэ төсөөг бид нар одоо ийм байдлаар нь батлах уу? Баталж болох уу? Эмчнэр гадаад ажил хаялцсан алхам мэддэг. Эмчнэр ажил хаяхаасаар аргагүй. Төсөв байхгүй гэсэн улсууд төсөв байдгийн байх шүү гэдгийг л би хэлэх гэж байгаа.